Уралдаан тэмцээнд бэлдээ завгүй байх чи яах гэсэн юм бэ? Харин тантай уулзах гээд ирлээ. Ямар ажлаар вэ? Үгүй, юм асуух гэсэн юм аа. Ямар уулзаа вэ? Ахаа, би хараа нэг бандитай нэг 2 жил гарan мессежээр харьцсан байхгүй юу? Тэгээд өнөөдөр уулзъя гээд надтай гоё яагаад тээ. Юу яриад байгаа юм бэ чи? Чижээ багтаа. Хүн мессежээр танилцаад харилцаад тэгээ уулздаг байсан. Юу яриад байгаа юм бэ чи? Та ч гэсэн өөрөө мессежээр танилцаад уулзаа эцтэй. Тэгэж тэгсэн шүү. Гэхдээ отгоо. Мессежээр танилцаад уулзнаа гэдэг чинь. Ийм байдаг байхгүй юу? Тийм ээ, болохгүй, болохгүй, болохгүй. Тэгээд ч ер нь одоогийн залуучууд одооны хүний чанар мөс муудсан үед ямар ч хүн байгаа юм бэ? Чи яаж мэдэх юм? Ахаа, гайгүй залуу. Одооны цагт ер нь хүмүүний мөс муудсан, туршиж үзэх хэрэгтэй. Ойлгосноо? Туршиж үзэх ээ. Тийм ээ, туршиж үзье. Яаж? Наа чи аа ингээ сонсч юм мэдүү? Чи намайг дагаад яв. Би чамд гоё арга зааж өгнө мэдүү? За тэгээ. За яв. Энэ охинтой нээрээ жил гарan мессежээр харилцлаа шүү. Царай зүсийг хараагүй. Ямархуу дисплейтэй охин байд юм бол доо. За, Зориглоо өнөө орой хоёулаа уулзъя гэж мессеж явуулчих юм билүү? Ер нь тэг. Өнөө орой хоёулаа уулзаж болох уу гэж явуулчих. Яадаг бол? Хариу ирэх нь хариу, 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 хариу. Ирлээ. Хариу. Тэгье. Өнөө орой хоёулаа заавал уулзсан шүү гэнэ. Yes. Яана. Уулзлаа гэхэд намайг хараад арай голчтой юм шиг байгаа доо. Нэг сонин онцгүй корпустой гараад ирсэн байх шүү. За, дисплей гайгүй юм чи гайгүй үстэй. За, за. Тэгээд хаана уулзах вэ гэд явуулчих юм уу? Хоёулаа хаана уулзах вэ гэж явуулчих. Хариу юу гэнэ вэ? Хэн бэ чи, Долгормаа юу гэнэ? Юу Долгормаа вэ? Юу Долгормаа вэ? Хэн? Чи өөрөө Долгормаа. Е балаа. Е андуураад аав руу мессеж явуулсан байж тээ. Тэгээ чи юун Долгормаа? Одоо явж байна чи манай ээж Долгормаа гэдэг үү үстэй. Энэ аав яагаад байгаа бэ? Би Долгормаа бишээгээ явуулчих. Битгий худлаа маяглаад бай, чи Долгормаа л байж. Энэ аав яагаад байгаа юм бэ? Юу Долгормаа вэ? Аав яаж байгаа хажууд маагдalчих юм аа. Хо, хоо! Юу вэ? Юу вэ? За юу вэ? Йоо, юу вэ? Тайван. Ой, чамайг хараад хүрээд ирлээ. Йоо. Найз нэг жил гарan нэг охинтой мессежээр харилцаж байгааг хэлсэн шүү дээ. За тий. Өнөө орой уулзахаар болсон. Үш, боломжтой уулзаарай. Яасан? Болгон би нэг охинтой мессежээр харилцаж байгаа уулзсан чинь надаас үнэн сонин охин ирсэн шүү дээ надад. Тийм үү? Тийм шүү дээ. Тэгээ яасан? Үгүй яах вэ, тэгэл дараа нь тэгэл яах вэ болцсон шүү дээ би. Сайн мессежээр гоё үг. Хамгийн гол охидуудад гоё үг явуулах хэрэгтэй. Миний гоё үг дууссан. Чамд гоё үг байна уу? Би ч замын цэцгээр богцоо дүүргээд. За, наа чи гоё байж байгаа, байж байгаа, байж байгаа. Замын богцоо дүүргээд замын ямар удаан бичсэн байлоо. Замын цэцгээр богцоо дүүргээд залуу насны босгыг алхаж яваа охин чамтай өнөө орой уулзъя. Явуул. Шууд номерыг нэг явуул. Номерыг. Яна номерыг яах вэ? Араас нь зүгээр, араас нь явуулчих. Гүйцэн зүгээр номер нь гүйцэн. Гүйцэтгэл байгаа даа. Гүйцнэ, гүйцнэ. Гүйцэн. Тийм гоё охин уу? Гоё охин байхаа. Үш. Гүйцэд хариу төрөөд ирсэн үе. Юу гэсэн бэ? Юу гэнэ? Тэгээ өнөө орой хоёулаа заавал уулзна гэнэ. Тэгээ хаана уулзах юм бэ гэж. Хаана уулзах? Би ч ДС уулзъя гэж явуулчих. ДС гэж ДС Дисэнка Дисэнкагийн сад гэж яахгүй юу? Зэ А гэвэл Зайсангийн ам. Т гэвэл Туулын эрэг. Битгий Т У гэж явуулж байгаа. Туулын усанд уулзалтай байна шүү дээ. Би ч Тэгвэл Дисэнкагийн сааданд уулзъя гэж. Уулзъя. Ингээд болоо. Оош. Юу юм уу? Юу? 3 4 дугаар хоолд амьдардаг юм уу? Чи яаж мэдэж байгаа? Мессеж чинь ирж штэ тэндээс. Юу яриад байгаа юм бэ? Энэ ирж төр төр. А? Тэр. Энэ штэ, энэ харлаа уншилтаа. Чи өөрөө заавал ирээрээ. Хүш. За үз. За үз. Ямар сонин юм бэ? Үз. Чи өөрөө заавал ирээрээ гэнэ. Тийм байгаа. Ямар сонин юм бэ? Ямар сонин? Агаарт уншиж болдгийг штэ. Тийм үү? Тийм үү? Тийш. Одоо дахиад чи хараа хариу. Дахиад эмэгтэй хүнийг битгий хүлээлгээрээ. За үз. Одоо яг тэгээд ирсэн байгаа. Эмэгтэй хүнийг битгий хүлээлгээрэй гэнэ. Ээ, тийм бэ нөө? Чамайг тэгээд ингэж агаар түншдэг гэж өөр хүн мэдэх үү? Мэднэ шүү дээ, намайг чи үүрэн телефоны бүх операторууд хяналтандаа байдаг шүү дээ. Агаарын уншигч гээд. Тий. Мессеж чи агаарт уншчихдаг байхгүй юу? Одоо энийг хар, энийг хар. Монгол оронд мөнгөний инфляц энэ томчуудын мессеж болохгүй. Хамаагүй уншиж болдоггүй байхгүй юу? Тийм үү. Шууд хэл аманд орно болохгүй. Хөөш. Энэ юу мессеж ирж байна? Юу нэ? Танихгүй мессеж байна. Оо, надад ирсэн байна. Агаарын уншигч буюу агаарт битгий уншаач үүрэн телефоны газар тэгнэ. Ингээ баригдах гэдсэн байхгүй юу? Ингээд хяналтанд байдаг байхгүй найз нь ингээд байдаг байхгүй юу? Гэхдээ гайгүй шүү дээ одоо. Гайгүй хоо. Зүгээр. Хөш чи тэр охин дээр очихдоо заяа. Цэцэгтэй оч. Яг үнэн. Нэр чи бариад очоод аа. Тэг. Тэгээд бас зургийг ав. Цэцэг цэцэг. Зургийг ав. Цэцэгний мөнгө байхгүй. Цэцэгний надад ээж нэг 1500 төгрөг байгаа л даа. Орой 5 цаг гэхэд надаас нэхвэл чи өгнө биз. За 5 цагт уу? Найз нь аргалаа. Чи яг 5 гэхэд өгнө шүү заяа. Тэгээд яараа зургийг ав. Яг үнэн. Камертай. Аа. Тийм шүү дээ. Гоё үстэй. За би бичье заяа. За тэг чиний газар нууц бичээд чи минь найздаа цэцэг аваад ирсэн. Орой найз 5 цагаас яг мөнгө чи өгнө заяа. Yes. Одоо тэгвэл явах уу? Явъя. Явъя. За. Йоо. Айд чи дууё. Ирээгүй юм биш үү? Одоо ирж байгаа байх. Түр очлоо гээд мессеж явуулсан байсан. Харин дисэнгээ чи энэ мөн биз дээ. Хөөш юу яах вэ? Найз цэцгэндээ яваад За тэг одоо цэцгэндээ явчих. Ирэхээс өмнө амжихгүй болохгүй шүү дээ. За цоош дооё. Тэр ээжийн мөнгө шүү чи яг 5 гэхэд өгнө үстэй. Тэгвэл ээж чи 5 цагаас бөөн юм болно шүү дээ. Өгнө гэсэн шүү. Бөөн юм болно мөнгө яас бөөн юм болно шүү дооё. Хөөш дооё би яах вэ? Би яах вэ? Чи юу? Чи гэж. Чи тэрний ард нухчих заяа. За. Тэгээ найзыгаа бичээр эхлэр бичнэ шүү заяа. За чи болгоомжтой гоё бичнэ шүү заяа. Нандин дурсамжтай. За нуугч. Мессеж бичнэ. Би ирсэн байна. Чи хаана байна гэж явуулчих. Өө хариу ирлээ. Би яг очиж явна гэнэ. Яа хаанаас ирж байгаа? Йоо. Яа. Ямар гоё цэцэг вэ? Йоо. Гоё юм уу? Гоё юм байна. За наац жаргал зовлон жаргал зовлон жаргал зовлон жаргал зовлон жаргал зовлон. Зовлонгоор дуусчлаа штэ. Харин нэг нь яач вэ? За ингэж ингэж. Одоо жаргалаар дууссан заяа. За найз байж гоо. Найз байж гоо. Байж л да. Чи 5 гэхэд өгнө шүү. 5 цагт уу? 5 цагт 5 цагт өгнө өгнө. Ээж мөнгө би нуугч байгаа. Нуугч. Би нуугч. Тэндээ ард нуугч за. Одоо ирж ирсэн шүү. Нуугч байгаа. Доош доош нуугч та. Гайгүй. Гайгүй. Десантын гараар зогсож шүү дээ. Чи хүнээсээ харалтаа заа юу? Тийм ээ. Хүнээ харахгүй. За байранд очиж гоё той. Одоо нуугч. Одоо яг ирнэ шүү дээ. Оо бүр цэцэг хачин болгон хаячихсан байж тээ. За жоохон нар өгд юм лөө. Жоохон хөрсөн суулгачих юм лөө. Сэргэ сэргэ.